За баярлалаа. За энэ хуулийг дэмжиж байна. Энэ хууль санаачилсан одоо хүмүүст бас баяр хүргэе дэмжиж байна. За 2-3 асуулт байна. Нэгдүгээр энэ хуулийн хугацаа одоо боловсчлон гүшүүнэ. Хуулийн хугацааг намраас хэрэгжнэ гэдгийг бас ард иргэдэд хэлэхгүй бол одоо яг энэ одоо үед бас зохимжгүй гэдгийг бас хүмүүс бас буруу ойлгочих магадгүй шүү. Тийм учраас хуулийн хугацаа тогтоолын төсөлтөөр 8 сарын 1 гэж байгааг бас сайн хэлэхгүй бол 8 сарын 1-ээс энэ хууль хэрэгжиж эхэлнэ гэдгийг бас одоо хүмүүст ойлгуулах ёстой гэж одоо хэлвээ. За зүгээр чааштай нэг зүйл дээр анхаарах ёстой. Би зүгээр яхаа улаан сайд бас одоо хариулж байгаа их саашаалтай байна. Цаашдаа одоо Монгол улс одоо бусад улсуудаас одоо хамгийн үнэтэй улс болчих вий те. Монголдо одоо бараанууд нь үнэтэй, хэл даваад хямдхан. Энэ бол одоо дэлхийн хамгийн баян улсууд л одоо Швейцар мэт ийм улсууд ийм байдаг л улс шүү дээ. Түүнээс биш Монгол шиг одоо хөгжиж байгаа улс бол хамгийн үнэтэй улс байж болохгүй. Тэгвэл бид одоо ард иргэдэд хамгийн одоо дэлхийн хамгийн үнэтэй цалин л өгөх ёстой. Тэгэхгүй бол одоо бид одоо Монголтой л их мундаг. Тэгэл одоо хэл гараал хамгийн амтхан бол одоо бид одоо дэлхийн ийм одоо өрсөлдөөнтэй юм байгаа үед бол ийм байж болохгүй гэдэг хэлий. Тэгэхээр бодорч хөлөн гүшүүн бас түрүү хэлжилээ. Энэ бол 1-2 жилийн дотор бол бид бол өрсөлдөх чадвартай болчихноо гэж. Тэр бол цаашаалтай байна. Яг энүүгээрээ яваад бид бол 1-2 жилийн дараа бол дэлхийн хэмжээнд өрсөлдөх чадвартай тэр суурийг бий болгохын тулд энэ хууль гарч байгаа гэдэг дээр бол санал нэгтэй байгаагаа хэлье. За нэг зүйл асууя. Энэ хоёрын тогтоолын төслийн 2-дугаарт үр тариа гэсний ард тосны урамбол гэж байна л да. Тосны урамболыг импортлох татварыг тэг болгоно гэдэг дээр сайн ярилсан байгаа биз дээ гэж. Рапсыг одоо их хэмжээгээр нь дэмжих нь одоо хөдөө аж ахуйн бодлого мөн үү биш үү гэдэг дээр. Би бол одоо сайн мэдэхгүй байна л да. Гэтэ яаж одоо тооцсон юм болоо гэж. Улаан сайдаас бас асууж байна. Улаан сайд энэ талаар хариуч өгөөч. Тэр тосны урамбол гэдэг үг байх шаардлага байсан юм уу гэдгийг. Тэгээд тэрнээс гадна та бүхэн одоо энэ хэрэгжих хугацаагаа 8 сарын 1 гэдгийг бас одоо хувь санаачлагч нар бас сайн хэлж өгөөч гэж хоёр зүйл хүсье. За тэг амжилт хүсье. Дэмжиж байгаагаа илэрхийлж байна баярлалаа. За Чөлтмийн улаан сайд Жанжин Дээс Хуатрын тагмаас асуулт хариулна. За баярлалаа. Гамбатрик шинэ асуултанд хариулъя. Хуулийн хэрэгжих хугацааг бид нэр зөвд 8 сарын 1 гэж тодорхойлж байгаа. Энэ маань энэ жилийн шин ургацтай залгаад өөрсдийнхөө хэрэгцээг одоо ингээд хангаад эхлэх үетэйгээ одоо нийцүүлж ингэж одоо тодорхойлсон юм аа гэдгийг одоо бас энэ дээр хэлмээр байна. За яг одоо бол бас зах зээл дээр аль болохоор болгоомжтой хандах ёстой. За хүнсний ногооны үн харьцангуй тогтвортой байгаа. За нодин намрын одоо нөөцлсөн агуулгатай хадгалсан зойрнд хадгалсан ногоо одоо худалдаанд гарч эхэлж байгаа. Тийм учраас шинэ ургацын ногоотой залгатлуул одоо энэ хүнсний ногооны хангамж одоо үнийн байдал бол харьцангуй тогтвортой байна гэсэн ийм тооцоололтой бид энийг тодорхойлсон. Цаашдаа болгоомжлох асуудал байгаа юу гэдэг дээр бол одоо анхаарах ёстой. Энэ дээр санал нэг байна. Зүйтэй дотоодын үйлдвэрлэлийг одоо бас тодорхой хэмжээнд дэмжснээр хэт өндөр үнэтэй ийм байдал руу гулсан орчихыг гэсэн болгоомжлыг бид харгалзан үзнэ байнгын. Гэхдээ альва бүтээгдэхүүний чанар бол одоо хангамж одоо чанарынхаа байдлаас үнийн хамаар тогтоогдно гэдгийг одоо бид бас харгалзан үзэж байгаа. За тосны урамлын хувьд бол энэ жил стратегийн одоо ач холбогдол өгч бид нар зориуд тусгайлан авч үзэж байгаа юм аа. Өөрөөр хэлвэл одоо Монгол улсын хүн амын наад захын хэрэгцээний нэг 10 нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүнээр тогтвортой одоо хангах дотоодын үйлдвэрлэлээрээ түүнийг хангаж явах бодлогын нөхцөл бүрдүүлэх зорилго тавьж байгаа юм. За ингээд одоо үйлдвэрлэлийн хүчин чадал бол манай хөрөнгө оруулагчдын хичээл зүтгэлийн үр дүнд дотоодынхоо хэрэгцээг хангаад за мөн одоо экспортод гарах хэмжээний үйлдвэрлэлийн хүчин чадал суурилагдсан үйл ажиллагаагаа эхэлсэн байгаа. Одоо харин энэ үйл ажиллагааг нь бид нэр дэмжиж тэгээ түүхий дээр нь хангах асуудал дээр нь дэмжлэг өгч байгаа юм. Энэ жилийн хувьд бол одоо энэ арабсын таримлыг зориуд бодлогоор одоо дэмжиж үрээр одоо хангаж ингэж тариалал хийнэ. Ингэснээр одоо сэлгээнд одоо үр тарианы сэлгээнд бас зарчмын чанарын ялгаа гарна. Нөгөө талдаа дотоодосоо урмлын тосоор өөрийгөө хангах сайн чанарын арабсын тосоор хангана.
Ер нь энэ олон ургамлын одоо гаралтай тосон дотор бол одоо нилээд сайн чанарын өндөр үнэлгээтэй тос бол арабсын тос гэдгийг та бүхэн аяндаа мэдж байгаа. Тийм учраас бид энэ арабсын тосоор өөрийнхөө хэрэгцээг хангах энэ бодлогыг барьж байгаа. Одоохондоо бол яг энэ хангамжийг тогтвортой байлгах импортын хамаарал өндөрл байгаа учраас бид нэр одоо импортын татварыг хөнгөлж өгч जैन. За цаашдаа бол харин одоо яг өнөөдрийн энэ хүнснийхээ ногооны тариалтыг хамгаалж байгаа шиг тосны ургамлынхаа тариалтыг хамгаалж татварынхаа бодлогыг өөрчлөх хэрэгцээ шаардлага гарна. За энэ бол одоо магадгүй одоо намраас бас ийм асуудлыг бид ярих баха. Ингээд цаашдаа бол бид ер нь дотоодосоо ургамлын тосныхоо хэрэгцээг тогтвортой хангах боломжийг бүрдүүлнэ. Зөвхөн ургамлын тосоо хангаж зогсохгүй энийг дагаад хамгийн гол нь сайн чанарын малын тижил одоо үйлдвэрлэх боломж нэмэгдэж байгаа. Тийм учраас бид нар одоо бас энэ талыг нь бас онцгой анхаарч энэ тосны ургамлыг бол энэ жил бодлогоор зориуд дэмжиж оруулж ирсэн юм аа. За баярлалаа. За Жамлын Ганбаатар гүшүүн нэмэлт 1 минут тодруулна. За баярлалаа. Асуултанд дэлгэрэнгүй хариулж өгсөнд баярлалаа. За тэр арабсын хувьд бол одоо Монгол улсын одоо газрын үржил шим тиймч одоо босод осуутаа харьцуулга тиймч мондөг биш. Тэр арабс гэдэг одоо ургамал одоо газрын үржил шимд их нөлөөлдөг. 3-4 жилийн одоо тэр үнжилтийг жаашгүй шаарддаг. Зарим тохиолдолд бүр 5 жил ч өнжих шаардлагатай болдог гэдэг ийм болгоомжлууд их байдгийг одоо би олон хүнээс сонсч байсан. Тийм учраас энийг бас бодолцсон үздэй гэдэг бас хэлий. Энэ бол жоох илүү болсон байж магадгүй шүү гэдэг бас анхааруулж хэлье. Баярлалаа. За санал хэллээ. За одоо дулам сүрэнгийн оюун орлогч юм асуулт сууна.